Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ Сонгон FM дүүргийн 19-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нуу байш хоороодын бүхдээ гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтэх юм бол ер нь үйл дүрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их сонирм юу юм бэ надад бот штэ энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ бид энийг өрчдөг штэ 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн таах үед өргөж байна. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлэг маань Сонгон Архан дүүргийн 31-р хорооноос нэвтрүүлгээ бэлтгэн өргөж байгаа. За хуваараа одоо гэрээрээ хөөрэг хийдэг алтан сөх гэдэг айлын хөрөлцөн ирлээ. Ингээд одоо эхнэр дөрөв хүүхдийн хамт одоо амьдран суудаг дөрвөн одоо жижиг одоо тий одоо юу гэдүүлээ дөрвөн дэрсгэн дэрсгэн дөрвөн одоо бужигнуулдаг дөрвөн залуутай одоо утахгүй бас дүүн мэдлэх гэж байгаа юм байна. Тэгээд утахгүй тав хүүхдтэй болох одоо энэ нэгэн сайхан юм айлд хөрөлцөн ирлээ. Тэг өөрийгөө танилцуулдаш тийм ээ. Айл нутгийн гаралтай хүн бэ? Энэ 31-р хороондо бас хэдэн жил ажиллаж амьдарч байна? За сайн байцгаана уу. Би Өвөрхангай аймгийн Тархцум айрат уг гарал болвол тэгээ одоо Улаанбаатарт суудаг хүн байна. Тэгээ ихнэр дөрөв хүүхдтэй хамт амьдардаг. Тийм хүн байна Өвөрхангай хүн. Байна да. 31-р хороондо ер нь хэдэн жил амьдарч байна? 6 жил амьдарч байна да. За анх энэ хашаа байшин хөдөлж авбуу эсвэл энэ одоо хиний хашаа байшин? За энэ хашаа байшин хуучин өмнө байсан айлыг сайн танихгүй. Тэгээ ер нь бол худалдаж авсан юм. Солонгос руу нэг 6 жил явж ирээл тэгээл хураас мөнгөөр бол хашаа байшаа авчил амьдэрч байгаа юм те. Аа. За энэ 31-р хороондоо бас 6 жил болчихо. 4 жил. 6 жил. 6 жил болчлаа. Тэрний өмнөх 6 жил бол одоо солонгост л. Тэрний өмнөх 6 жил гай бас Монгол төрөд 3 жил болсон. 3 жил болохдоо дандаа барилгын засалч хэмгэл барилгын мэрэгчлэр барилгын ажиллаар л ер нь голч ажилласан да. Аа. Солонгос байж байхдаа ер нь юу хийдэг вэ? Тэ Солонгос байхдаа ер нь бол нэг 5-6 ажил сольсон. Ер нь бол мөөгний үйлдвэр, мөөг тарьдаг үйлдвэрт байсан. Тийм дараа нь шингэн савны хариулдаг үйлдвэрт их утсан да. Аха. Тэгээ сүүлийн нэг жил гарантай болохоор барилгын тэр нугаада гээд нураалтан тэрлэх байсан да. Барилгын нураагаал. Өргөтгөн нураан, барин хана. Ер нь тэр барилгын нураахан ажил чинь жоох эрсдэлтэй байж тох тий. Аюулгүй байдал хангах. Аюулгүй байдлаа сайн хангахгүй бол бас хэцүү л ажил юм ихтэй тий. Ер нь би нэг бертэж гэмтэх мэмтэх ер нь их магадлал өндөртэй тий. Тийм л ажил та. За та ингээ Монголд ирээд бас 3 жил ингээл энэ тэнд бас барилгын зал чимэгл хийгээл явж исэн гэж штэ. Бас Солонгост байсан тэр 6 жилийн хөдөлмөр бол танд бас нэлээд олон зүйлийг зааж өгсөн байгаа шүү дээ. Тэгээд бас ер нь Монголд ирээд нэг Солонгос ингэж юм чи Монголд нэг ийм ажил хийчихэж гэдэг юм уу. Ингээл бас ингээл бодоол зөндөл явсан мах л та. Тэгээд нөхцөл болцоо нь бас бүрдэж ихгүй те. Солонгост байжгаад ер нь бол Солонгосоос нэг л юм сурч ирсэн бие. Нэг үйлдвэр нэг чиглэлийг барьж аваад даганж ажиллах юм бол тэндээс ерөөсөө 10 жил ажиллаж ижил тэр үйлдвэрээс ерөөсөө ашиг шимийг хүрддэг гэдгийг л сайн ойлгож ирсэн. Нэг л имийг тууштай л барих хэрэгтэй. Тууштай л барих юм. Тийм, тууштай л барих хэрэгтэй. Дагнаж тийм. Тийм, даганж. Солонгосч бол ажлын байр бол ерөөсөө нэг зүйлийг бол одоо нэг бүтээгдэхүүн нэг машин байна шүү дээ. Машиныг бүгдлэр хийхгүй шүү дээ. Дандаа ийдэ ингээд. Дандаа ийдэ ингээд. Даганж л явдаг. Тийм, даганж ерөөсөө нэг л имийг л ерөөсөө тууштай барил. За одоо яг машин дээр ярих юм бол нэг гүүпер зутаадаг газар байлаа гэж бодох нь. Дан гүүпрээ зутгаа явна. Тэрийг л ямар ч алдаа байхгүй зутгаал ирэхлээр байнгын үйлчлүүлэгчтэй бол байнга нэг том том үйлдвэрүүдтэй гэрээ хийж чаддаг. Тийм байдаг жижиг үйлдвэрүүд бол. Монгол ч гэсэн ер нь яг л тийм л байх хэрэгтэй. Тийм, Монголд бол бас ер нь нэг л юм дагнаал ажиллах юм бол тэр чигээрээ л ажиллах хэрэгтэй. Одоо би одоо ингээд хөөргийгээ сууж байгаа дан хөөргөрөөл тагнадаг. Тэгээ одоо өөр ган сэлгээ, тийм шигтгэ хэлгээ, тийм бүсний арал хэлгээ мэлгээгээл хүмүүс аюу их уурширдаг. Тэгээ ер нь бол дан хөөргөрөө нэг юмараа таганч тэрэн дээрэл сайн мэрэгсэн дээр чанаржуул ий тээ. Тийм хүн ерөөс нэг юмыг л барьж яваал удаа хийх юм бол тэрэн дээр аюу сүрхий юм мэрэгшдэг байхгүй. Тэгэн тийм. Бүр аюу сүрхий тийм хүн дахиж давтгадахааргүй тийм хийж чадхаар болдог. Удаа хийх тусмаа.
Манай Монгол ч гэсэн одоо төр засгийн зүгээс ч гэдэг юм уу ер нь одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг одоо хөгжүүлэх гэжээвэл бас ерөөхдөө бодлого ч гэсэн тий дандаа л ингэж хооронд нь уялдаа холбоотой ийм дагнсан үйлдвэрүүдийг л одоо ихээр бий болох гэл хөшөөрөг одоо оролцоол чухал юм да. Тий. Одоо ингээл гэрийн тавилга мавилга одоо хааны эстэн эмстэн хийлээ гэдэгэд зөвхөн хойдлын хайрцагын нэг газар ухсардаг тийм үйлдвэр дан хайрцал ухсардаг. Аа тэгээ гоёл чимгэлийн нэг газар нь тавьдаг. Тэгээ ерөөсөө сэлбэр мэлбэр байдаг бол нэг тийм сэлбэрийн тэнцээ хэд ерөөс яг тэргүүрэ дагнаал байж байдаг. Тэгэл тэрийг монголчууд тэгдэггүй байхгүй нэг талаар болоод ирэхлээр нэг хэсэг юм хийж байгаа. За ингээд гоё сэлбэр та удар болох юм. За ингичээ гэл ингээл өөр өөр юм болгоод яваад тэрэндээ нөгөөх нь эхнийх нь хийсэн юмнууд мартагдаад ингээд хойшоо ингэж явсаар байна. Чанар гоовчдаг тий аль нь жүшүүлчдэг байхгүй. Тэний орн нэг л автрал хийсэн бол автар хийгээл тэрийг маш гоё болгоод үндснийхээ тэр мундаг сэлбэр тавьдаг хөндлөө шилжүүлж штэ дараа. Тэр үндснийхээ өв соёлыг оруулаад шингээгээл бүр баяжуулаад бүр гоё болгоод гаргаад тахсан бол тэр чинь бол Монголын брэнд болчихчих чадах байхгүй. Тэгэхгүйгээр ингээ олон юмруу самартгал юм бол тэгэл биш болчих. Зөв зөв. Тэгэхээр ямарваа нэг одоо өрхийн үйлдвэрлэл ч гэдэг юм уу жижиг дунд одоо үйлдвэрлэл эрхлэгч байгаа хүмүүс байвал нэг дор бүгдийг хийнэ гэж бол байхгүй юм байна. Зардалч их гарах юм байна. Цаг хугацаа шиг шаардах юм байна. Тэгээ чанаргуудах юм байна. Тийм учраас ер нь цаашдаа үйлдвэрлэл эрхлэе гэж одоо шийдэж байгаа залуучууд байгаа бол дандаа л нэг чиглэлээ байрж дагнаж аа тэгээ нөгөө ижил төсөөтэй үйлдвэрүүдтэйгээ хооронд уялдаа холбоотой байдаг. Аа тэрийн хамгийн гол нь манай төр засгаас одоо энэ яамдууд нь ч гэсэн холбогдох газрууд нь ч гэсэн гэж холбож өгдөг, дэмжиж өгдөг. Тэр гарсан эцсийн бүтээгдэхүүнийн дотоод болон гадагшаа зах зээл рүү холбож өгдөг л ийм л одоо зохицуулт хэрэгтэй юм аа л. За хөөрөг ер нь хизэнээс хийж сурваа. Ер нь дээрс хийдэг байсан юм уу? Ямар учлаа? Би барилга дээр ажиллаж байхдаа хөөргөний 8 хийж байгаа хүнийг харсан байхгүй. Аа зөв. Тэгэл хийчих болохоор юм шиг тэр үед чи намайг тэр хөөргөн хийж сурахаа явж байхад ийм цагаан шүрэг хөөрг хүн зарж байсан байхгүй. Аа зөв. Тэгээс хэлбэртэй хөөрг. Тэгээд би чи өөрөө нэг модны хэлбэр хийдэг байсан Солонгос явахаас өмнө. Юу гарын дээр. Тийм, модны хэлбэр хийдэг байсан. Манай нэг ах байт юм л да хөрг ах Ганбаатар гэдэг өвөрнган цагдаад байсан хүн байти. Аа зөв. 12 жил ажилласан. Тэр хүн л хэлбэрчин цагдаагийн хэлбэрчин байж гал тэгэл надад зааж өгчөөс байхгүй. Тэгэл би тэр тэндээс нь хэлбэр сурцсан. Ер нь аймагт бол нэгэн гайгүй хэлбэрчнийгээ тоонд бас орчтгал байсан байхгүй. Гадаа дотоодоос ирсэн хүмүүс бэлгэд орсголын гараа нэгөө сүнэрөө шиг тийм юм өн сэлж өгдөг. Ерөнхийдөө захиргаа мархан төхөдөө музейд өгдөг тиймэрхүү хүмүүс байсан байхгүй. Тэгж байгаа солонгос явсан юм байна. Тэгэл ирээл тэр нэг сэлбэр хийдэг байсан болохоор тэр сэлбэрийг л хийж болохоор юм шиг харагдаад байсан байхгүй. Тэгэхээр нөө өөр гадуур яваад судлаад баг судлаад үзсэн сэлбэрийн багч гээд байт юм байна. Аа чулууны сэлбэрийн багч ихлээ. Тэрийг нь аваад тэгээ цагаан шүр хүнээс ууж хагаад олж ирж байгаа байхгүй. Тэгээ нэг юм хоёр том жижиг хоёр хөрөг хийсэн. Болж шүү. Тийм, тэгээд болоод байна. Ингээд хевлээд ирсэн чинь хөөрөг болчихор хөөрөг хэлбэртэй болчихлоо. Тэгэхээр нь дээр нь дөрвөн хүчтэн зурж хагаад сийлсэн чинь болж байна. Тэр модон дээр сийлэх, чулуун дээр сийлэх хоёр бас өөр баг тийм. Өөр өөр, шал өөр. Нарийн баг. Тийм, маш нарийн. Ер нь бол чулууны сийлбэр, чулуун хагаран дэл гэдэг чинь хамгийн гол юм нь болоод ирэхлээр нэг ингээ гасаад нэг талаасаа энтер чих юм бол буцааж нааж нэвлүүлж болохгүй. Бармил мармил бол яг хөө дээр наачч бол мод бол наагаад өөр өнг мөнгө оруулаад яаж янзлчих болно. А чулуу бол ерөөсөө нэг л энтерж унах юм, нэг л цуурлах гэх юм бол тэгэл авах юмгүй болдог байхгүй. Тэргээр баг маш нарийн. Тэгэл ер нь тэгэл өөрөө энэ хөрг хийдэг хүмүүс энэ тэнд очиод асуугаад ер нь хүмүүс чинь нөгөө нэг тархан хүмүүс чинь нууцаан дилэгдэг байхгүй. Ингиж хийдэг ингиж хинч зааж өгөө тэгэл багж магж инарж байгаа за ингиж хийдэг юм байна гэл. Тэгээ бараг нэг жил шуу хийсэн хоёр хөргийг бол бараг жил шуу хийсэн шүү. Тэгэл манаа нэг хөргөн төв үеийн тэр их гоё хөрг болж гээ тэр дөрөв чинтэй хөрг энэ 2500 мянган төгрөгөөр авч эхэлж юу гин сахин хагалж байна. Сахин хагалж тэгэл ер нь бол нэг дэмжиж байгаа байхгүй би миний бизнес дэмжиж байгаа тийм тэгээ тэр л их том дэмждэг болсон л доо чинь багжаа авцсан чулуу олж ирсэн тэгээл тэндээс чинь бүр өөр манай өөр гүрэг ороод тэгээ одоо бол хийх гэж болов байхгүй болсон байна шүү дээ энэ мод ч одоо ингээл одоо хар мод ч гэдэг юм уу нарс ч гэдэг юм уу тийм ингээл зөндөө олон ялгаатай байгаа шүү дээ ялгаатай үүнтэй адил бас одоо таны хийж байгаа энэ одоо түүхийд чулуу мэн хатуу зөөлөн ч гэдэг юм уу тэгэл өнг тэгэл нөгөөтгөө ингээл зүсэл оролтоход бас нэг бас ингээд нэг гарын айдаадаг зарим ч та амархан үүрч гэдэг ингээл янз бүр л байдаг хөтэн чулууны бүтцэс бол олон янз яг уу ер нь чулуу нөгөө гатуулгаас л олцсон бол нягтралаасаа бас их болно
жоохон сэргдүүний хатралтай тийм чулуунууд бол хэцүү үлэн. Тэгээд зүсч мэсгэд бол багаж магажаар ингээд дарж сэлбэр мэлбэр хийж яхад айгүй нөгөө ахгүй газар авахчих гад болохгүй тийм жоохон хүндрэлтэй. Нөгөө чулуунд дэр ингээд содлууд байд штэ. Одоо ингээд яг сийлэт ч гэдэг нь хэлбэр гараа явж чадтал тэр содлууд дээр нь одоо бас нэг өөр нөгөө чулууч өөрөө дотор ингээд бүтцүүд олон л байдаг байх л та. Тэмүүд тэр судлаа дагаал зөөлрөгч гэдэг юм хатуурхч гэдэг юм уу тэгэл жоохон ингээд зүсгэл иргэтэл үүрх бутрахч гэдэг юм гээл ийм эрслүүд тулгарна да. Гарч юу бол яг харуунаар бий гэж ойлголоо гэхгүй. Гарч ирлгүй яг. Өөр яг ийм цулам одоо хасчлуу байлаа гэхэл ихэд ингээд цулам ийм чулуу байж хаа дотроос нь тийм сахартай юм шиг хаварцлаг гэсэн гараад байна. Тэр чин тэгэл яг ингээд бүтээгдэхүүн бол хөөрг болгоол ингээд гаргаал хэвлж ил байтал тийм гараал ирэх юм бол тэр чулуу бүр багас жижиггүй өрг болох юм эсвэл хэрэггүй болдог. Тэгэл хашчин болохоор орсоос юм болохоор их үнэтэй тийм бүтээгдэхүүн болсон сүнвэр маягаар хүмүүс их авцардаг байхгүй. Тэгээ одоо нэг баугаамаа болгоцсон тийм сүнвэр маягаар авцраа тэгээ тэрийг дахиж янзлах нь дахиж янзлж хөөр мөргний хэлбэрт оруулдаг байхгүй. Тэгэл засаал байж байгаа дотроос нь тийм каварслаг маварслаг нягтрал суултаа муултаа тиймэрхүү гисгүүд бол гарчирдаг байхгүй. Тэдр бол тэгэл нэг юм том үр гаргаж гал гараад ирэх юм бол нэмэргүй болол жижигэн болол бүр юм хата өрг болгоё гэж үзэл тэгэл болохгүй тэгэл айлдан тий. Жижигэн нөгөө ихчлэн эмхтэй юмс жижиг өрг үү тий. Эмхтэй өрг л болох юм. Эмхтэй өрг тэгэл. Юу одоо таны гол түүхэд бол чулуу гол. Чулуу. Чулууны олдоц юу Монголд ямар байдаг юм. За ингээд сонсож байгаа их богдуулын одоо чулуу гал тийм ээ. Одоо байдгийн шүү дээ. Одоо Танай аймгийн тийм ээ. Одоо Урагшаа Богд сумын Өрөнгөө аймгийн. Тий, их их Богд уулын тэндээс бол одоо чул тентхийн чулуугаар хийлээ л гээд одоо ер нь яригдаад байд шин. Гэхдээ ер нь Монголын хаанаа нь ямар олдцол байд. Ер нь бол одоо монголчууд бол хөрсөн төр ил байсан чулуунуудаа ерөнхийдөө түүгээд жижиг томгүй түүгээд ерөөсө бүгдийг дуусгачихна. Аа. Ер нь одоо олдц багтаа олдчлоо да. Би өөрөө нөгөө чулуу засч юм хийдэг учраас хээрэс чулуу мөлөө төвдөг л дээ. Гэхдээ ер нь бол ингээл хараа явж хад бол чулуу бол аюу багассан. Багалчлах. Ил чулуунууд ерөөсөө аюу. Энэ чулуу багасхын бас нэг гол шалтгаан бол за яг манай одоо чулуугаар имид хүмүүс ч юм үүнийг ашиглаж байна. Дээрэс нь гадагшаага маш хэмжээгээр түүхийгээр гадагш. Тэгээ ерөнхийдөө судалгаар бол юу яадаг юм бэлэж шүү дээ. Одоо Монголд ер нь ашиглаж байгаа монголчууд бол ер нь өөрсдийнхөө эх орны чулуугаар ашиглаж юм хийж байгаа гэхэлэр 20% байд юм л шүү дээ. 80% нь дандаа гадаад руу гаргадаг гэж байгаа. Гадаад руу гаргахдаа дандаа хятад руу шүү дээ. Тэг хямдхан өгч. Тэг маш хямдхан өгч байгаа. Хайр юм да. Тэг одоо ийм дунд дарын өөрөг учхор ийм чулуу гэж одоо Монголд болвол гайгүй үнэтэй авна шүү дээ наатай ч юм бол. Аа. 200 сая дөрөнгө өргөөр л авах байх. Тэгэхэд урд хятадаас ийм гарчгаар ийм чулуу бол урдлаас бол их л багаар бодох 600 700 сая дөрөнгө бодож аав. Монгол 3 4 дахин өндөрөнтэй болчих. 3 4 дахиж өндөрөнтэй болчих жоох байхгүй. Тийм айгүй их ядаргаатай тийм хэцүү болцсон. Тэгэл ерөөсөө очиод ингээд үзэн тэр тэнжээнийхэн захтар ингээд яваад үзэхлээр дандаа монгол чулуу болцсон. Айгүй гоё гоё монгол чулуу. Тэгээд тань бол харамсалтай төрж байгаас тэгж тэгэлгүй бид нар чулуугаа түүхийдээ хайгаал ингээд чулуу авах үгүй. Өндөр үнэтэй болцсон байдаг. Гарал үүснээ бодохоор манай монголын чулуу байгаа гэдэг. Тий, гарал үүснээ болохоор яалт чулуу. Эндээс хямтан гаргацсан байдаг. Тий, хямтан гаргацсан. Тэгэл нэг хэсэгчэн бол жоохон хараа яналт муутай байсан уу яасан. Ер нь бол нилийн гарсан юм билэ. Би тэр захтаар нь очиод явахлаар л бид нар ч одоо чулуугаар нэг олон жил хийгээд ирж байгаа болохоор түүхийд аягүй сүргээд байгаа болов. Тандык болчихно. За энэ хаанхын чулуу ямар ямар судалтай байх вэ? Нягтрал нь ямар байх вэ гэдээ бүгдийг ингээд гарах. Бараг л харуул хараал амжчих. Хараал одоо энэ тэр нутгийн чулуу шүү дээ. Хүмүүс одоо ингээд хээр явж байгаа л ингээд за юм юу хөөрг хийхэр чулуу байлаа гэхэд хүмүүс зүгээр л юм бүнтэр чулуу байна гэж харна. Ямар ч юм ялахгүй тэ бид нар ч нэг шууд хэлбэржүүлж шүү дээ. Хэлбэржүүлдэг. Тэр чинь тэгэл за ийм байна. Тэр энэ бол тийм чулуу бол энэ бол хөөрг гарах чулуу байна гэж бид нар ерөөсө хөрсийг хараад байна. Судал модын хараалаа. Энэ ингэж хасах юм байна. Ингэ юм байна гэхэл. Мэрэгч нь гэдэг чинь мэрэгшнэ гэдэг чинь одоо тэр мэрэгшнэ гэдэг л тэр л дээ. Одоо бол ингээд 31-р хорон дээр гэрийнхээ одоо за энэ үд диск тапар тийм ээ одоо энд одоо ажлын байр бий болгочихсон ингээд сууж байна. За өвлийн сэрүүн цагт бол дотор ороод хийх л болох л та шаардлага. Эндээ гал түлжээ сууж. Анчин гал түлээд хийчихв. Эндээ гал түлжээ. Одоо тэгээд эн чинь бас ингээд чулуу муулгаа зүссэн ингээд нөгөө дэрэлж мэрэлт гэхэр чинь ингээд тоосон цар энэ төр босно. Бас нөгөө ирүүл ахууд ингээд нөлөөд штэ. Үр хөвтүүд наагур цагаар орж гарчгүй нэгэл ажлын байраа ер нь жоохон холдуулээ. Танах чуг нь хашаа чинь айгүй том л юм байна шүү дээ. Хашаа том л доо. Энэ хавцааны нэг ажлын байр барьчих гэж юм бодчихлоо багтай.
За ер нь бодлого яг одоо чи 2-3 жилийн өмнөөс бодоод ирээсэл барахгүй гадаг ажил. Аа. Тийм. Гэхдээ ер нь бол хүүхдүүд мөгдөдөө бас нэг байрлуу оруулах санаатай зүтгэдэг байгаа үнэний хэлтэй. Зөв зөв. Тийм. Тэгэл ер нь гашаа байшингаа тэр чигт нь ажлын байр болгочих. Аа. Нэг монтор юм хийх юм болохоор бас нөгөө их хүнтэй тийм классик гэдэг чулуун шигтэй юм ихтэй тийм тавилга хийх юм л үгүйсэн. Бодлоо тийм хөдөлгөх гэж байна тийм бас нэг хөдөлгөх гэдэг байхгүй. Тэгэл яг юм хаана идэх юм шиг дээрээ сайхан сэлбэр мэлбэртэй ганцхан тэр бурхан тахлын ойдл тэр өнгөрөө өнгөрөө өндөр тийм байх хэсгүй шүү дээ. Айлгын хойморт байж хад бослого явахгүй. Тэг л байх. Тийм бас нэг брэнд тийм тавилга мавлаг хийх юм билүү. Тэгээ дандаа эрдний Монгол газрынхаа эрдний чулуун шигдгээтэй гэж бодоод байгаа хэсгүй. Хоёун биш үү тийм. Тэгээ одоо ингээд чулуу зүсэл хөөрг болох гол гаргаад ирэхээр хажуу талаас нөгөө нэг зах махан аюу хүлддэг байхгүй. Тийм тэр чинь хайж чулуу. Хайд чулуу биш байхгүй. Тэр чинь эрдний чулуу юм чинь. Тийм тийм. Тэгэл тэрий чинь бас эргээд игдэх юм билүү гэсэн бодолтой. Тэгэл энэ жилдээ бол би ч юу сонгино хайрхаас олдохгүй сонгино хайрхан талбайранд орчих гэдэг юм л тийм. Наа зөв. Бас судлаа энэ аваар юу вэ тийм. Тэгэж одоо л үзээл маань явах гэсэн юм жил. Одоо эн чинь бол ер нь үйлдвэрлэл цэх шүү дээ. Тийм, ер нь одоо ингээд та бол ганцаараа хийгээд байна. Аа, магадгүй тань шиг 5 залуу, 10 залуу, 20 залуу болоод хийвэл бүтээмж үзэлтэй асар өндөр гарна да. Тийм, одоо би яг ингээд энэ гашаа байшингаа ажлын бай болох чиг бодох юм бол дүүнрээ уруудтад байгаа байхгүй юу? Төрсөн дүү. Тийм, их чиг бүгд мөгтөө. Гарын дүүтэй. Дандаа гарын дүүтэй. Бүгдийг энд суулгаад сургаад байгаа юм. Өө, за зихнээс нь. Тийм, ажлынхаа чөлөө цагаар хүчээ тухай та би чамд наа төөргөж гоё өөрөг болгоод өгөө гэд. Эхнээс нь гаргаж өгöd. Одоо энэ дүүтэй ээж өсөн өөрөг нь энэ байхгүй юу? Янз гоё хилт хийцтэй юм шүү дээ. Энэ одоо ямар чулуу юм бэ? Энэ өвөрнгийн богтын тарих маа гэдэг чинь. Аа, тарих маа. Тэгээ мөрийн сэлбэр сэлбэр мэлбэрийг болохоор тэтэр арай одоохондоо сурж амжаагүй. Тэг нь шүү дээ. Тэгээ эдрийг би хийлээд хийлгэж сурах гээд үзээд байгаа байхгүй. Зүг зүг зүг. Тэгээ сурах юм бол 3 4 болоод ирэх юм бол ажлын бүтээн цаажирна. Аа. Нэг нь можоно хийж хахад нөгөөх нь сэлбэрийг нээж хас чийдэ. Нэг нь чулууг нь шигдэх чулууг нь бэлдээ сууж хаа. Чиний л аа. Тэгээ дамжлагуудын хуваалцах өчлөн шүү дээ. Тэгвэл бүр одоо бүтээн цаажирна. Тийм тэгээд одоо Монголын гоё хувь брэндүүд ус сүлийн үед гарч ирж байгаа шүү дээ. Одоо тэр ойдл төр нэг гараад ирсэн байлээ. Юу нэр одоо энэ тав нут ингээд бас их сайхан брэнд байна. Одоо тэр юун дээр байдаг уртсан дээр байдаг тэр пүүжэхийн тэр өвөрнгийн богтын хүн байт юм билээ. Пүүжэх гэхэд тэр үний хийж байгаа тэр хөөрг мөрөг тэтэр бол ер нь Монголын хөргийг бол ерөнхийдөө тодорхойлж байна гэсэн тий. Гэхдээ одоо их сайжирсан одоо нэг багчныг хорж ирсэн болохоор гадуур хийж байгаа хүмүүс маш их сайжирсан. Танд одоо ямар ямар багчнууд байна? Би надаа болохоор нэг ийм дэрэл байдэг, ухтаг дэрэл, ийм жижиг мотор байдгийн, тэгээ ийм боор гэж байдгийн сэлбэр юм байна тий. Нарийн сэлбэр юм ааш. Яг хэдэг бол хөөрг хийхэд бол хүмүүс бол аюу хүчтэй том том багшнууд л гэж яриад идэв. Би болохоор ийм хөнгөн, ийм эргэлт хурдтай ийм хөнгөн багшнуудаар хийхлээр юм чулуу мулуунд хагарлахгүй их цэвэрхэн болоод байгаа юм шиг санагдаад идэв. Гэхдээ нөгөө нэг юу гэдэг үлээ урчуу тахчуу болгоны нөгөө сурсан арга нь өөр өөрийнхөө бол хийтгэл байхал та. Ийм дэрил мэрил дээр үрдэл мөр тавьждаг хүн байт юм лээ. Би дэрилэр мөр тавих гэж үзсэн болохгүй юм лээ. Тэгэхээр хийж байгаа хүний хэл гар гараас л болж байгаа хөл гэж боддог шүү дээ. Одоо ингээл ямарваа нэг үйл ажиллагаа явуулах чинь зээл тусламж хэрэгтэй болно шүү дээ. Одоо мөнгөний асуудал үүснэ. Нэг ажлын байраа томруулах гэдэг юм уу? За эсвэл одоо нэг хэрэгцээтэй тоног төхөөрөмж түүхийд нэг сайхан татчих гэдэг юм уу. Ингээд бол мэдээжэр мөнгө хэрэгтэй. Энэ мөнгөний үүсвэрийг хэрхэн яаж одоо гаргаж байна, өөрөөсөө болгож байна уу? Энэ бас янз бүрийн төсөл хөтөлбөр зээл тусламж хөнгөлтэй зээл тусламж бас судалж үзүү. За энэ хороотойгоо хэр уялдаа холбоотой ажиллаж байна? Хороотой бол уялдаа холбоотой ажиллана. Их асуун шалгаан зээл, за ямар зээл яаж ийн? За ингээд зээл авчвал яах вэ гээд хамгийн гол нь зээл гэдэг чинь өршөөд ээ. Тэгээд иргэн төлөвтэй сайн бодож явах хэрэгтэй. Тооцоо чинь тийм тооцоо. Тэгээ одоо ингээд би чинь юу аж ахуйн гэж үүсгэегүй. Зөв хөөр хөдөлмөр эрхлэх гэж байгаа байхгүй. Тэгээ аж ахуйн гэж үүсгэж миний аав гэсэн мөнгө бол за яг би нэг 10 сая юм уу 10 саяас 20 саяын хооронд бол мөнгө зээлч гэдэг болцоо нь байдаг юм. Төлчгөр шатвартай. Тийш үү. Аа тэгээд тэгээ аавыг ихлээр аж ахуйн гэж үүсгэх болохоор өгдөг юм байна. Бас тийм. Аа тэгээ хой хүнд бол 5 саяас дээш дээш зээл гарддаг юм байна. Тэгээ хөөцөлтөд ингээд өглөө 5 сая төгрөг авлаа. 5 сая ихлээр чинь амарчгүй юм болоод материал аав нь багчаа аав нь гүйцэд авахгүй тэгэл тгсийгэл нэг хэдэн өөр гаргахаар л хөцөлтөө болоод үлдчихдэг байхгүй. Тэгээч бас хоёрын хооронд эргээд өртөө гэжсэн даруул гэж бодоод өөрөө хийсэн олж байгаа мөнгнөөс нөгөөдгөөс бага багаар таанч хаад нэг жоохон бөөм болгоод ирэнгүүт нь багчаа юм материал олж авдаг юм байхгүй. Тэгин тэгин. Тэгэл тийм тэгээ одоо бас нэг гайгүй сайхан дэлгүүр нээгдсэн байсан бас урцаан дээр байсан бас хаагдсан лээ. Чулууны тэр юуны
хятадын тэр чулууны тэр цахаас чулуу авчирч зүсч Монголынхон зах зээлд нийлүүлдэг тийм юу байсан чинь тэр хаагдсан мэлээ тэрдлэгүр. Тэр үүн хаагдаг үл тэр их гой гой чулуутай их сайхан сайхан чулууны хэсэг авчирч тараасан тэр хөө. Тэгээ бид нар ч одоо түүхийд аавн ихлэ чи хүмүүсийн гар дээрээс ийм бүхэл ингээд шавртай чулуу байдэр нөгөө тийш ингээд зүс захалж яж үзчихэж амар байдаг. Нөгөө төлч энэ чигээр нь зарна гэх үрий чинь. Тэгэж штэ. Тэгэл одоо нөгөө аз мэдэг гэдэг чинь аз мэдэг гэж авдаг штэ. Аз таар бол гайгүй юм гар чинь. Аа таарахгүй жижиглээд нэг тэгээ болохоор нь хийн. Тийм л юм да. За үзэгчтэй хотын үгсд хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 31-р хорооноос нэвтрүүлгээ бэлтгүүр гэж байгаа. За 31-р хороондоо бас сайхан гэрээрээ тийм ээ Монгол гэр уралдаг ийм сайхан айлд ирлээ. Амглан за түүний гэр бүлийн хүн соёл эрдэнэгээд сайхан хоёр хүн байдгийн байна. Бас энэ сайхан хороондоо Монгол гэрийг хэдийн үеэс хийж эхлэв тийм ээ хичнээн хүнийг бас ажлын байраар хангаж байна. Ер нь ягаад Монгол гэр үйлдвэрлэе гэж одоо шийдв тийм ээ? А ер нь яг зүгээр манайх шатаа 95 оноос л Монгол гэр үйлдвэрлэж байна да. Өө зөв бүр 20 хэдэн жил. Тий. Тэгээд одоо нэг 5-аас 8 хүн ажиллаж байгаа тий. А яг удирлын чанартай л да. Аха. Ер нь яг захиалгын зэрэг их ороод ирвэл бас хүн бас нэмээд авчдаг. А ер нь автомал бол нэг 5-6 хүн бол ажиллаж байгаа. Аха. Анханасаа л одоо энд одоо Монгол гэр хийдэг байв уу? Эсвэл өөр газар бас ажлын байр байв уу? А яг зөвөр Өвөрхангайн Батэлзэд л байсан да. Тэнд бас хийж байгаа л тэгэл сүйдээ хотод ирэл. Аа за за. Хоёр нэг Итаанс жилдээ 2006 оноос Улаанбаатар дээр ял тэгэл. Тэр цагаас хойш энд чэнэ. Тэр цагаас хойш одоо энд л хийж байна да. За зөв. Сая Өвөрхангайн Батөлзи хээр л бүр жиг брэнд гэр хийдэг өгшөлтэй газраас ирсэн хүмүүс шүү дээ. Тэ? Яг нь Монгол орны өнцөг болон бүрт бол одоо Монгол гэр хийж байгаа. А тэр дундаа бол Өвөрхангайн аймгийн Батөлзи сумын одоо гэр бол тэр гол нь тэр нөгөө гой зурдаг юм байл нь шүү дээ тэр хээ тавилт бол тэрөөсөө маш мундаг юм байл нь шүү дээ тэргээрээ бол монголчуудыг сайн мэддэг баха тэр ч утгаар ер нь танаа гэр бас их борлуул сайт байдаг тийм ер нь тавин шүү агаага тийм ер нь яг бас нэг чанар дээр анхаарна тийм болж байгаа бас нэг хүний хэрэгцээ хангачаар чанартай юм хэрэглэгчтэй нийлүүлчихийн төлөөл бас ажиллаж байгаа юм л да. За ихчмээс өөрийгөө танилцуулъя ямар мэрэгчлээ юм бэ хичнээн өрөвдтэй вэ? За, манай хаан бол дөрүүл. Дөрүүлээ. Тий, хоёр охин хоёртойгоо. За, хүү охин. Өндөрдөг тий. Аа. Тэгээд яг хоо энэ хувийн бизнесээ хийгээд эндээ ажиллаал тэгэл байж гэн. Эхчүүл одоо ерөөсө бүх юм ийм хийнэ үстэ. Аа, тоцоо тэгээд одоо ийм. Өрөө бичиг цаасны өрөө ажил тусална тий. Одоо нэг ясандаа энэ өрхийнхөө одоо үйлдвэрлэлийн одоо нэгтлэнээр ерөөс бүгдийг хийх юм байна да. А тэгээ нэ оролцсон тий. А хизээс аж ахуй нэгж болчихвол бас ерөөхдөө хуваараа хийж байгаа л аж ахуй нэгж болох юм бол одоо даваатлууд бас их байгаа шүү дээ. Урд нь хуваараа хийж байгаа нь 10 оноос хойш ер нь аж ахуй нэгж болсон тий. Тэгэл одоо хүртэл ажиллаж байна тий. Аж ахуй нэгж болохоор ч тэгэл одоо за датуур тайлан за тэгэл зөндөл юмнууд байгаа шүү дээ. Тий. За яг ингээд аж ахуй нэгж болохоос өмнө бол бас арай бас нэг удаа амар шүү дээ. Янз бүрийн татвар тайлангээд хэн байхгүй. За яг нь сул тал гэх юм бол одоо янз бүрийн төсөл хөтөлбөрч гэдэг юм уу тэгэл бас зөндөө юмнаас хоцрон л доо. Тий. Тий. Аж ахуй нэгж байхын давад л бол одоо үйл ажиллагаа улам өргөжнө. Тэгээ олон хүнийг бас ажлын байраар хангамж гэдэг юм уу ингээл давадлууд үүсдэг бах тий. Ер нь тэгээ бас нэг хуулийн этгээд байж яаж бас аж ахуй нэгжтэй хамтарч ажиллана бас. Тэгэн штэ. Тий, гэрээ төрөөс хийн. Одоо ингээл магадгүй эн чинь янз бүрийн жуулчны бааз ч гэдэг юм уу янз бүрийн төсөл хөтөлбөрүүд олон тоогоор захиалагч гэдэг юм ингээл ирэхэр чинь одоо яалтчгүй аж ахуй нэгж байж ижил одоо хамтарч ажиллах гэдэг тийм тийм тэгин тэгин аж ахуй нэгж байж ижил бас нэг захиалга юм аавн гэрээгээ хэн тэгжил ажиллана да. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ сонгоо айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн таа бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дэх хорооноос таа бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нөө байш хоороод өгдөг гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7 дэх хорооноос бэлтгэн таа бүхэндээ хүргэх гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтэх юм бол ер нь үлдвэр нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5 дэх хорооноос таа бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их сонирм юу юм бэ надад бот штэ энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ бид энийг юу гэж хэлсэн юм.
21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөгдсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн таахан дээр өргөж байна.